Монголчуудын Амжилт радио 88.1 орлогон дээр сугатар болон сонсож буй эрхэм таны энэ өдрийн амраа мглан тахиалдах. 7-р бүрийн даваагаас бас ангар яг энэ цаг мөчид радио 3-р студиэс хөгжилтөө хөнгөн байцгаах зүрээтэйгээр яаран нэвтрүүлэг маань эрхэм сонсогч танд шууд хүрдэг. Яг одоо модератод 17 цаг 14 минут болсон. Өнөөдөр 2024 оны 11-р сарын 22-ны бас ангаргийн яаран нэвтрүүлэг эхэлж байна. Студид хөтлөгч Номой Мөөги, Анжига Гэрлээ, за найруулагчаар Мөцсгийн Төвшин Баярнаар ажиллаж байгаа. Нэвтрүүлгийн хамтран аялагчаар Арихтай Хадглаад 100 сая эзэн болоорой, Ариг банк, Заамун, Ээж болох эхний алхмыг Enafolk Plus-аас даавар тэнцвэртэй бол амьдрал тэнцвэртэй гэсэн үрэтгээр Enafolk HP хамтран ажиллаж байна. Баярлалаа. За өнөөдөр бид бүхний хамтдаа ярилцах сэдв. За одоо бүгдээрээ ярьж тээ, улаан хивсний ёслолд оролцсон гэдэг сэдвээр ярилцсан. За бид нар 2 хоногийн дараа яг энэ бүрэлдэхүүнээрээ улаан хивсний ёслолд оролцох нэ. За тэр арга хэмжээ одоо байр, машин, аялал гэд суглаатай шүү. За юу? Суглаатай. Тийм гоё аялалд оролцох ч байгаа. За. За, юу өмсөж очих вэ? Улаан хивсний ёслол юм чи палаж өмснө. Ямар? Урт палаж. Дэрэгэр бол биш. Урт палаж өмснө. Бий барьсан. Үдэж болох гэж. Тэгээд өсөлт хугацаа өмсөө тэгэхэр чинь би жоохон өндөр харагдаж штэ. Тийм штэ. Богн хүн чинь урт харагдахын төлөө хийчихсэн штэ энэ чинь. Үнэн штэ. Зовлонтой штэ чи. Дэрүр палаж бол арай жоохон хүүхчиг харагдах байхаа. Тэгээд дэрвчээ л тэгээд. Тэгээд богн хүн чинь улам мэдгэдүүлдэт энэ. Магадгүй. Тий, урт нь дээр штэ ер нь. За, мөгий өмсөх ээ. Би юу шиг нэг Дракула шиг ийм афрак өмснө бүр албаар. Аа. Гэтэ арай соёо моё зүөхгүй байгаас тий. Соёо зүөхгүй л тий. Аа. Тэгэхээр Дракула ч гэсэн. Улаан хивсний ёслол ямар маскарад шоунд очих гэж байгаа шүү дээ тий. Аа. Харин шууд хоёлоо соёо зүг очих. Би яг нэг юм уу. Хар бичак эндүүд ч бичак костюм эндүүдэл цагаан цамцаа эндүүдэл тэгэл. Тэгэл нэг шаардлага өгч. Чамд юу н хідэн бичак костюм бэ? Танд хідэн бичак костюм бэ дээ? Надад одоо барыг нэг болчоод байна. Өмнө нь байсан гац хоёр нь ерэн таарахгүй тал руугаа олчоод тэг одоо ганц өмсгэттэй ганц хар бижаг л байна одоо ерөөс. Мөгид. Надад уу? Надад нэг л баг. Гэтэл нэг нь хүртэл хаана байгаа нь мэдэхгүй. Шинэ жилээр өмсдөг ганц нөө ганц ч нөө. Цайны ганц ч нөө. Тэр чинь нэг өмсдөггүй шүү дээ. Зүгээр гартаа ингэж барьж орж тэгээ төчлөгийн дээрээ тавьж буцаа гартаа барьа гараа явчихдээ. Наад чи гэдэг тэр та тэр нэг ингэж ийм ирвэхэ зангаагаа ингэж тайлцсан тэр үеийг харсан билүү? Хоёр коко кодо хоёр талтай онжилсан явчихдээ. Секси харагдаа. Наад чи яаж харагдгаа мэднэ бас. Танд яаж секси харагдсан? Үгүй чи. Хатад юу нөөсө тэгж харагдаагүй шүү. Чам бол коло харагдчих. Боцны араас кос оохоор байсан. Гэрлээд нэг юм нэг. Тэр адын хүсэл байгаад байгаа байхгүй юу? Цаанаас. Түнэш бол тэр нэг сексэдээ байх юм юу ч байхгүй. Тэгвэл чи хараа. Зангидчих чадгүй юм яаж вэ? Ингээд тайлцсан заяо. Тэгээд ингээд товчроо ингээд ганц хоёр товчроо ингээд тайлцсан заяо. Тэгээд ингээд хасуугаа ингээд ингээд хойшо шамалцсан заяо. Тэгээд сууж байгаа байхгүй юу? Ингээд төгөө. Би ч гэсэн хаалцлаа яг тэрийг. Тэгээд шамсан гоё байсан юм уу? Тэгээд тэр өдөр чинь би нэг улаан даашинцтайгаа байсан бас. Тэгээд би тэр уянгын бүжиг хийсэн шүү дээ. Би бүр тэгдэр уянгын бүжиг хийд айсан шүү. Гэрлээ ингээд нөгөө юу яагаад нөгөө нэг наад чи бүр мод юм бэлээ. Хөдлөхгүй. Гэхдээ уул нь амар үжигдэг. Миний нөгөө ингээд тавцаа хоёр коло шүү дээ. Тэг ингээд зүрүүлээд баа гэхэл. Тэгэл чирээд орчих юм болоо биш үү? Аа гэрлээ чинь шүү дээ. Бүжгэлж байгаад ингээд хоошоо ингээд боостолч унтдаг шүү. Тэгээгүй юу? Би тэр миний зан. Ой, намаа тань шиг тэгэж авч чадахгүй. Наа чи шууд алдчихна. Таа чи бол нөө мэрэгжлийн бүжигч учраас би танд итгэхэд ундаг байхгүй юу? Хоёроос хизээд л тэгээ. Оо, би тэр цаас эгүүл бүжгэлж яваа. Сэргээр би гэрлээд тэгж босч байгаа. Ари гэрлээ чарын тань жагаад тоо. Нэрэ. Нэрэ болохгүй байна. Чи ингэ хоошоо бол ундаад чи шууд тэрж гэр галуу тархаач. Шууд алдаа тэгээ би тэгээ тархаа хасаа. Анжааш бол наа зүгээр ингэ сэнсэртэл ингэж эргүүлж байгаа л тэгэл яг мэдрэмжтэйгээр ингэ шидэнгүүт би ундаг байхгүй юу? Аа чи уулын чийдэх хүс юм бохно.
Сэнсэрлэр гүлж байгаа мөө. Тэгээ шийдэг мөө. Мөөгийн нөгөө нэг хоёр удаан цагаага босгож ирээд аймаар очиж. Би тэхгүй. Мөөгийн хулааг унана гэж шүү. Ёо. За, би одоо юу л яйла? Угаасаа нөгөө нэг улаан хевсний ёслолд ухраас тийм айхтар нөгөө нэг богинохон богинохон юм бол өмсөхгүй. Мэдээж урт даашинцтай, гоёлын даашинцтай л очих байх. Шулуун урт. Зүгээр сүүлийн үеийн юуны холливуудын лаг лаг залуу одууд байна шүү дээ. Зүгээр ийм хар дав хоочгоо онжуулаад урагшаагаа онжуулаад тэр чинь ямар ч хувцсан байхгүй. Тэр чинь хүлийн зөвшөөрөлтөө одоо номицгүй тэгж л очиж. Яаж вэ? Хүлийн зөвшөөрөлтөө дэсэн юм байхгүй. Би хараад бол хэн гэдгийг нь мэдэхгүй байгаа байхгүй. Тэр хар дав нь амар үнэтэй байгаа заа. Харагдсан зүгээр манай энэ зах дээр 40,000 гээд байж байгаа. Би тийм дав нөмрөөд очих юм бол ингээд нөгөө урагшаага ингээд түрэгдээ тэгээд завсар зай гараад тэгээд ингээд тэгээд юм гараад. Йоо, тийм завсар зай гэж байна. Завсар зайгаал гайхуулах гэж очсон юм багш үү? Завсар зайгаал гайхуулах гэж очт юм билээ. Надад бол зүгээр ингэж бодогд байхгүй. Одоо нөгөө нэг афин мафин грекийн нөгөө нэг тийм эмгтүүчүүдийн нэг зүгээр л ингээд чинь ингээд нэг тогтоцсон яг дав углаад энэ хавцанаа л ингээд тогтоцсон. Тийм хувц айгүй амар санагддаг байхгүй. Амрыд бол амар. Номцгийг бол дэвсгэ дав уу цолоос. Өө тэр чинь өстө янз гоё юм аахгүй. Тэгээд операцууд өөр хэнийг ч авахгүй. Зөвхөн чамайг тороод авна. Яваара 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 гэхтээ. Яах вэ? Болож үзье үзье. За. Тийм шүү. За, номихийн нэг гоё юм байна шүү дээ, тий. Номо амар поц сайд авахгүй. Одоо ингэж шууд аппарат ингэ солигдох хэрэгтэй. Яг үнэ. Дарагдах тоолонд нь номо поц солилчаад бүр зураг авахлаас сурцсан. Тийм юм ихтэй. Ээ, поц намайг орхио оцсон байли. Поцын охин тэнгэр намайг орхисон. Баяр хурдаа би нэг нэг чаас ингэ нэг 3 4 юм ингэ зогсож байгаа. Нөөц. Нэг юм хятадтай нөгөө нэг загвар өмсгч эмхтэй байдаг шүү дээ. А тий. А. Оо, яг тэр чинь тэр шиг устсан юм байлээ. Манай байгаад тэр үуч нь номи аахгүй. Чи юун дээр ном болурс ингээлээс 12 посттой. Чиг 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 гэдэг устсан. Яг 12. Тэгэл 13-оос эхэлгээд дахиад нэгээс эхэлж болно. Чи 3 посттой хүний хажууд надад чи мастер байна шүү дээ. 12 посттой. Тийш дээ, тийш дээ, тийш дээ. Тийштэй. За, Улаанбаатар хотод 17 цаг 21 минут болсон. Нэвтрүүлгийн хамтран аялагчаар ээж болох анх ихний алхмыг Enofolic Plaza-с даавар тэнцвэрт бол амьдрал тэнцвэртэй Enofolic HP хамтран ажиллаж байгаа. Энэ уулын юу нэ ээж болох ихний алхам чуг нь ир хүнээс л тээ. Тэгээд дараа нь Enofolic байвал уулын. Энэ Enofolic гэж юу юм? Enofolic гэдэг нь одоо ээж болохтой эмэгтэй хүний одоо нөгөө юу гэхгүй юу? Дааврыг тэнцвэржүүлээд тэгэ бийг л бэлтнээл гэсэн үг байхгүй юу? Чи тэгээд хичлээ сайн байгаад миний даавар болохгүй бол тэгээд эн чи бас хэлээ шүү дээ. Тэгээд уучраас би даавраа тэнцвэржүүлээ тэгээд чи сайн байл та. Хоёр л тэгээд шүү дээ. Ээж болох эхний алхам инофоликч мөн эрхүүч мөн. Тэгээд инофоликч дотроо плас HP-гийн хоёр янз байгаа байхгүй юу? Плас гэдэг нь болохоор яаж нэхэр нас хамаарахгүй. Одоо тэгээд залуу хүн ч байж болно 40-с дээш насны одоо нөгөө нэг жимсгэ бэлтгэж байгаа хүмүүс ч хийлж болох байхгүй юу? А HP нь болохоор яг нөгөө жоохон нас цаа Тий яг нөө манай уухийн зөрүүлсэн юм уу? Бүр 20-с дээш насных гэдэг байгаа байхгүй юу? А плас гэдэг нь өөрөстэй зацлах эмчилгээ гэж байна шүү дээ. Зацлах эмчилгээ ба үр шилжүүлэлт суулгах эмчилгээнд хамаардаж байгаа. Чи мэдээлэл харахгүй наа чи цээжээр яриад байна. За, номын цэцгээ яг аман тайлбарынхаа дагуу л явж байгаа шүү. Хөөе, тий. Би өөрөстэй би өөрөө. Эндофолик плас гэдэг нь зацлах эмчилгээ ба үр шилжүүлэлт суулгах эмчилгээнд хамаардаж байгаа эмэгтэйчүүдэд тохиромжтой. Монгол улсад аль биесны бүртгэлтэй Enofolic Plus бүтээгдэхүүнийг жирэмслэхээр төлөвлөж байгаа эмэгтэйчүүд болон үр шилжүүлэлт суулгахаар бэлдэж байгаа эмчилгээний үр дүнг нэмэгдүүлэх зорилгоор өдөрт нэг удаа орой унтахын нэг өмнө нэг капсулыг ууж хэрэглэнэ гэж байна. Ач уудаг юм юм бэ те? Зацлах бас ууж хэрэглэх юм шүү. А хоёр янз юм байна тийм байна. Цацуулан чиг уун чиг. А за. Үгийн хараа цацлах эмчилгээ баахгүй юу? Уг нь бол а цацлах эмчилгээтэй хавсар чиг юм уу? Үр шилжүүлэн суулгах эмчилгээнд хамардаж байгаа эмгтээчүүдэд тохиромжтой гэдэг байгаа юм. Тэгэд энэ өөрөө бүтээгдэхүүн нь капсул юм баггүй юу? Уух юм байна. За. За би зүгээр мөрөөр энэ цацлах эмчилгээ ба үр шилжүүлэлт. За та ер нь ээжтэй явж явж хаад хашаахын тэр нөгөө нэг үтрээ чангалдаг аппарач юм болов хамаагүй юм яа. Тэж өөрөө мэрэгчлийн үг хэллэг байгаа даа аахгүй юу? Хашаагч нэг 35 минут яг зөвхөн хөлсөө хайрцсан гэсэн шүү дээ. За
Өчмөд хангам нийлүүлэх байгууллага нь Итали улсын Lolly Farm компани Монгол дахь албан ёсны борлуулагч юм байна. Тэгээд Lolly Farm нь 23 нийлүүлэг дүүхтэй компани. Тэгээд дэлхийн 60 гаруй орнд бүтээгдэхүүн нь борлуулагддаг. Тэгээд Enofolic бүтээгдэхүүнээрээ Италийн зах зээлийн буй 50% дангаараа эзэлдэг гэж шүү дээ. Вау. Италитай бол бүр хүлээн зөвшөөрөл. Тийм байна, тийм байна. За Өчмөд хангам нийлүүлэх байгууллага нь 9 жилийн турш одоо дэлхийн чанараар хэрэгжүүлэх Япон, Европ, Америк нэгдсэн улсаас үр шилжүүлэн суулгах лабораторид хэрэгжлэгддэг тусгай урвалж бодис эмнэлгийн хэрэгсэл биологийн идэвхт бүтээгдэхүүн зэргийг одоо импортлон худалдаалдаг ийм газар юм байна шүү дээ. Ийм газар оруулж ирж байгаа юм байна. Энэ Enofolic Plus энэ HP2-ын хоёулаа амар лаглаг үйлчлэгээ үзүүлдэг юм байна уу. Өндгийн эсийн чанарыг сайжруулах, өндгөвч сэтгэх хэмжлэгээний үр дүн нэмэгдүүлэх, нэмэгдүүлэх зөндөө юм байна. Тэгээ стресс, депрессийг хүртэл багасгана гэдэг ч аахгүй тэр HP нь болохоо. Чамд бүгд одоо өндгөвч байгаа юу? Надаа өндгөвч байхгүй. Юу байдаг үлээ? Би нэг ууч болох болов. За, ирчүүдийн бүтээгдэхүүн тустай байгаа дараа орж ирнэ. За. Манай мөх хатад хоёр өндгөл байгаа. За, илүү дэлгэрэнгүй мэдээллийн яг албан ёсныхын эмч төлөөлөгч нараас 8810-4488 гэдэг утаснаас аваарай. 8810-4488. За, энэ Enofolic Plus бүтээгдэхүүнийг Монс хөрмөн эмийн сангийн бүх салбараар, Өчмөд эмнэлгийн эмийн сангаар, за орон нутгаас гэрээт эмийн сангуудаас нь худалдаа авах боломжтой юм байна шүү дээ. За, тэгээ эмч төлөөлөгч нараас нь өөртөө сайн мэдээлэл аваарай манахаа. За, Өчмөд Farm гэд Facebook хаяруунаас орж болох юм байна. За, ингээд нэвтрүүлэг хамтраалагчаар ээж болох эхний алхмыг Enofolic Plus-аас Plus-аас за даавар тэнцвэртэй бол амьдрал тэнцвэртэй гэсэн үрэтгээр Enofolic HP-ийн хавл хамтран ажиллаж байгаа шүү. За, баярлалаа. За, өнөөдөр бид бүхний хамтдаа ярилцаж байгаа сэдв одоо улаан ясны ясталд оролцсон гэс дээр ярилцаж байгаа. За, мөгий чи одоо энэ ч одоо энэ мөг халаас асуух хэрэг байна уу? Баггүй юу? Ямар юм блэ? Юу? Санал асуулга асуулга. Оо, санал асуулга орсон шүү дээ. Санал асуулган за ийм санал асуулга орсон. Баяр ослын өдөр заавал ганглах ёстой юу? Аад нь тэлгүй яа гэм бэд нь аад дарч маадгүй заавал шин юм авч юмсэн. Бэд нь байгаагаа өмсөн гээд нь гайгаа очихчихгүй гэд. За, манайхан санал асуулганда итгэвтэй оролцоорой. За, энийг одоо мөнгө хатад асуухаар аяг хэцүү юм а. За, чи ер нь ямарваа нэг юм дачилбогдл өгдөг хүн үү, өгдөггүй хүн үү? Эсвэл зүгээр л байгаагаа өмсөод очдог хүн үү? Өглөөд өгөөл би шинэ жилээр өстэй ингээл. Зангаа аваад тэр их шинээр авсан шүү дээ. Тэгэхгүй яа. Тий. Чи бид нар зангаа шинэ байсан юм уу? Та нар ингээл биднийг шинэ. Шинэ жилд мод эрэхтэй ингээд нэг зүгээр санаа амар ирдэг гэж бодоод байгаа. Бид нар чи өглөө уусаад усанд орно. Үсээ засуулна, өчнөө юм болж ирж байгаа байхгүй. Та одоо чилвэл ганц бижигтэй гэсэн, тэндээс ганц бижигтэй гэсэн. Гэхдээ л бид нэр өштэй шинэ жил болгоноор шинэ хувцас авч өмсдөө ордог заяа. Зүгээр та нар танигдахгүй болтол ингээ холиод өмсөлтөө энэ чинь. Бид нар бол нэг ингээд холиод өмсчдөг байхгүй. Гэхдээ яг тэгж өмсдөггүй дээ чинь холиод. Аа тийм чи бол гэдэг. Бихтэй аягүй сэтгэл гаргаж байгаа байхгүй тэрэндээ бас. Тийм ээ тийм. Манай номоч юм бол амьдралдаа баг өсч орж үзээгүү те. Арич юм байна. Би дандаа дашилцаа дандаа өөрөөр хаалт авч идэх юм байгаа. Ерөөсөө чиний дөрөв үйлрэл дөрвөн ширхэг аймс сольж өмсдөг аймар бүх юмдаа хараа. Би дашилцаа өөрөө хийж өмсдөг. Тий. Одоо тэр дав маавгүй ч юм бол та санаа гой санаа өгсөн. Одоо яг энэ жилийн шинжлэлээр давгаа өглөө л ороод тэр үйлдэл давгаа. Тэр дав удаж авдггүй гэсэн хөшгөө буулгаж Тэгээ. Тэрний орон зур дав авсан дээ. Одоо ингээл манай гэрээ чи хөшиг байдгүй юм уу? Хөшиг гэрээ хөшиг үнтэй. Тэрий чи буудгаа зүгээр ингээд чад буцаагаад өгчихдээ байхгүй. Ядах юм байхгүй шүү дээ чи. Интернетээр дүүрэн тийм зөвлөгөө байлаа зүгээр. Ийм аривч ямарч хүн тэгэлэр номын ол хідэн зэсрэг даашинснуудаа сэлгээ сэлгээл өмсчдэг. Тэрийг бид нэр шинэ жилдээ эрттэй үлт алхаж ирдэг. Бид нар очиж байна шүү дээ. За, би нүрэ бодуулдаг болохоор нүрэ бодуулчаад байна. Шинтэй очиж авдим аа жилийн жилд. Арич чи биш нэр явдаг. Арич авахгүй бай. Тэрлэгийн машин өрөөд ирсэн ч гэдэг. Бодоос номоо. Яахалтаар ахлахаар. Өөрөө машингүй байхдаа ч гэсэн машинтай очиж авдаг байсан. Арич алхуулж үзээгүй өг номоо дүүгээ. Тэгэл тарахтай шинэ жилийн ширээн дээр үлцэн ирүүдэ хамж аваад хэлээ.
Хөөй, танаа ширээний жинхэнэ хэвээрээ байгаа юм байна. Би ганцаар идэхгүй хөөй. Бид бүгдээрээ идэв шүү. Манай ерөөсөө танаа ширээний жинхэнэ хэвээрээ байна. Ширээний юмнуудыг хамж авч явдггүй. Үгүй хамж авч явах юм бүр өвөлд бид нар таксидээ жохор идэв авч явж. Ямар ч идэл алхачихчих жоо. Хөөй, авч явъя гэд юм байдгүй хөөй. Манай ширээ. Бухаан бид нар бүгдээрээ идэв. Үгүй манай ширээний юмнууд тэр чигтэй байдаг. Үгүй тийдэг манай ширээний амьд дөрөнд уух юм дуус. Усан үзм үзмээ чинь. Усан үзм хэн минь зам заа. Нөгөө тийгээ дагсан шнээ. Тэгээд нөгөө мандрин дээр явцдаг. Усан үзм дагаад мандрин. Амар жаргалтай шинжилгээ тараад байгаа юм байна. Тий, шинжилгээ үлдгэлүүдээ хийдэл. Манайс ч бүр гооч тавиад юу гэрэлтэй мандаа. Намаа ямар ууж идэх юм шүү дээ. Усан үзм хэм байна. Энэ жилийн шинжил чи угаасаа одоо нөгөө дресс код нөгөө нэг сонгодог загвар штэ тий. За одоо бид нар бол одоо 18 дугаар зууны дундад зууны үеийн ордны байдлаар хувцлан гэсэн. За мэдээ одоо энэ жил ядарчны палач баркад л нэстэ. Харин одоо энэ жил харин жинхэнэ баркад л штэ. Хэддүгээр зуун гинэ? 100 бичээ хаа зүгээр сонгодог. Зүгээр сонгодог. Би нөгөө нэг энэ Монголын нөгөө нэг эренцэг бүжгийн эргэжтэйчүүдийн отго жинстэй болохгүй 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 болох юм болов уу болохгүй болохгүй яг нь Европ тал та за багаса хасагдхнуу дэ за тэгвэл одоо шатар гурван зэрэгэл болгоос та сэлэн бэлэмтэй салаатай юм болоо а уулт нүртэл сонгодог те ууч буугата зүгээр сэлмнийхээ үзүүлэлтээ та ёо одоо тэгвэл тэгээд ёо байнга ингэж явах юм Сатар гадуурч өгөх гэдэг. Тэр үч танаа тэлж болдог гэсэн. Хэрвээс бүх юм сонгодог байсан заа яа. Тэгээд асуудлаас хэлбэл шийдэл явж байгаа. Хүү, намайг чи дөрөв жил нөгөө нэг бид нар бүгдээрээ дүр тувирсан шүү дээ. Тэгэхэд чи даашин за юу хаасэ? Би чи ширээний бүтээлгэн. Би тэгэхэд яг өөрөө хийчихье гэж бодсон байхгүй. Тэр хаа чадаагүй. Хам бэлэн байсан тий. Тий. Аюулсан шүү дээ. А тийм үү? Тий, аюулсан. Тий, ширээний бүтээлг аваад очиж шүү дээ. Яа нэг нэг гээд очих нэг юм харам бүтээл үү? Айгүй амар дүн төрүүлчих болоод байгаа хэвээр. Хоппернд боллоо. Тий. Ааха. Их адилхан болсон байсан шүү. Аа баярлалаа. Би бүр андуурсан шүү. Ай ай. Йой, тийм шигтэй амар гой намайг бөмбөгдөр очсон чи намайг таниад. Тий, надаа бүр ингэ тэр зүйлтийг чинь бүр хямдруулж өгсөн шин. Тий. Намайдаа хямдруулж өгнөө гэж шууд таниад намайг амар гой санагдсан. За. За бөмбөгийнхөө өнөөдөр энэ жил бас намайг би сайн харж байгаарэ. Наад чи дэгдэл очиж шүү. Яа чи бөмбөрийг буулгах гэж шинэ. Амар топ сороо. Одоо чи энэ жил бөмбөгөндөө орохдоо намайг ирлээ. За юу хямдруулж орж байгаа юм шиг л орно. Намайг ирлээ гэж орно. За эмэгтэйчүүд бид нар бол үнэхээр ач холбогдол өгч ордог байгаа ямар нэг юм. Бид нар ч гэсэн ач холбогдол өгдөг. Чи номин бөмбөр орно гэдэг чи амар ач холбогдол. Юу гэсэн үг бэ чи? Тамаасаа хазаагаад. Бид нар чи бүр тэр ус мөсөө хүртэл хайр найргуу засуулж байгаа шүү дээ. За одоо бодро одоо 17 цаг 31 минут болсон. Нэвтрүүлгийн дэмжээ ажиллагчаар за Монгол Улсын анх дахь үндсэн хуулийн агуулга түүх ач холбогдлын талаарх ээлжид мэдээлэл өргөж чинь. За 1911 онд өрнсөн үндсний эрхлөлийн хувьсгалын дараах Богдханд Монгол Улсын үеэс орчин үеийн бичмэл үндсэн хуультай болох асуудал яригдаж дэлхийн улс орнуудын үндсэн хуулийг одоо харьцуулан судалж орчуулж эхэлсэн байгаа. За эдгээр баримт их сурвалжууд үндсний номын сан, үндсний архивын газарт одоо хүртэл хадгалагдаж байдаг. Тэгэхээр үндсэн хуулийн дөрвөн төсөл ерөнхийдөө боловсруулж байсан. За эдгээр дөрвөн төслөөс бүгдээс нь Монгол Улс 1921-ээс 1924 онд хамглалт ёсыг хальж бүгд найрамдах засаг тогтоох үйл явцын эхлэлийг тавьж за үүнийгээ үндсэн хуулиар одоо бэхжүүлэхийг хичээн чармааж байсныг төвөггүй олж харж байна гэдгийг түүхчид үндсэн хууль судлаачид бол ном бүтээлдээ тэмдэглэсэн байдаг. Ингээд 100 жилийн өмнө батлсан анх дахь үндсэн хуулийн агуулга түүх ач холбогдлын талаарх мэдээллийг олон төрөх мэдээллийн дэмжээ ажиллагчаар Улсын хурлын тамгийн газар арьтаж байна. Баярлалаа. Ирэх 2 дахь өдөр юм биш үү? Аа. Тийм шүү дээ. Одоо ерөөсөө энэ жил бол ингээд яг жинхнээсээ бид нар энэ 11 сарын 26-нд яаж амардгаа ойлгож эхэлж шүү дээ. Яг үндэ бол. За өнөөдөр бидний хамтдаа ярилцаж байгаа зүйл улаан ясны ёслолд орсон гэсэн дээр ярилцаж байгаа. За одоо яг ингээд баяр болохоор л өмсдөг цайны ганц юм юу вэ гэхээр одоо тэр нь юу хэлж байгаа юм гэхээр тоо юугаас ганц пижак костюмтай байна шүү дээ. Дээр тий аксессуар гутал мутлаа яар анжгаа. Юу вэ? Аа нэг
урдлаараа хардтай хойдлоороо бортой нэг янзын гутал байгаа шүү дээ. Аа за. Тий. Тэрийг өмсчихнэ. Тэгээд гадуур ингээд цаг агаар эвтэхэн байх юм бол бас нэг савхин цувтай. Тэрийг өмсөд бас нэг газ колос шиг юм явна шүү дээ бас. Тий. Би угаасаа дүүфлэндээ аягүй их ач холбогдол өгдөг. Тэгээ одоо энэ жилдээ өндөр үсгээтэй гутал бүр хит нөгөө нэг өмнө нь өмсдөг байсан шиг одоо 12-аас 15 см гэдэг юм уу тэгээ үсгээтэй гутал өмсөж болж чадахгүй бах. Тэр энэ жил миний дүүфлэлийнхаа намхан үсгээтэй гутал өмсөх бах та. Тэгэхээр жоохон онцгүй лээ. Би энэ жил ингэж байгаа шүү дээ. Нэг юм зайшгүй орох хөстө явах кинод байдаг шүү дээ. Тэднийг ингээд цохон байгуулалтаар ингээд 2-2 өдрийн зайтай ингээд ойрхон ойрхон болгож байгаа. Тэгээд надад нэг нууц хөзөр байгаа шүү дээ. За. Би эцсийн бүлэгттэй үсээ бодуулахад би ястай амар олон штэ. Аа за бас тийм ээ. Үсээ хараар бодуулаад сахлаа хараар бодаал тэгэл ороход бол зүгээр хүмүүс танихгүй штэ. Аа тэгээд нөгөө нэг дороо цагаан гараад ирдэг учраас ойрхон ойрхон байлгаж байгаа юм. Өөр гэж штэ. Гоо гоо тийч олон хүн мдээгүй багт те маргааш нь дараагийн явлаг бол ахаад ороход дахиад сүрприз штэ. Манаа нэг ах нөгөө 100 төгрөгийн будаг усны будаг авч будаад тэр зунжинга нүүр амн хавдаад амар юм болсон. Тийм шүү дээ. Тэгж болохгүй шүү дээ. Хятадын хар будаг уу? Мэдгүй ээ, мэдгүй. Тийм ээ, тэр үед 100 төгрөгийн будаг гэх тийм будаг байдаг байсан, байдаг байсан. Угаагаад хар гэд нэг тийм. Тэр чин сүулт гарсан, тэр чин 1800 гэд сүулт гарсан. Шипон шиг тийм юм байдаг шүү дээ. Тийм, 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 тийм. За, мөгид. Надад цайны ганц юу яд? Надад цайны ганц уу? Аа. Юу байгаа шүү? 2-3 төрлийн зангиал байгаа. Тэг өнжилдэг зангинууд. Коко кототэй юу? Тэ. Хар коло уугаа, улаан коло уугаа. За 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 за. Хатад дээр тийм юу байдаг лээ. Тийм юм ч нэг байхгүй. Ирэх бандгнууд байгаа. Аа. Гур дээр нэг юм байгаа. Гурван ширхэг юу байдаг юм? Зажаан байдаг юм. Та нарт харин тийм. Зажаан байдаг. Энэ амар гоё штэ. Одоо яг мэрхэлтэд энэ айгу энийг энэнтэй бүр цуглуулсан. Запитк, запитк ч гэдэг лөө тэ. Эрэгтэй хүмүүс бүр ингээд айгу үнтэй, дааминдан шигтгээтэй, мөнгөн зөнгөн ян зүрээр байдаг юм шиг. Энэ нь зажаам, энэ нь заампан билүү? Тийм. Би зажаам гэж бол мэдэхгүй. Энэ заампан, энэ нь зажаам билүү нэг ингээд нэг тийм. Тэр нь хосоорол яж яддаг үстэй. Тийм юм байдаг юм уу мөнх та? А, тийм юм уу? Аха. Тийм юм байдаг. Тэр нь жоохон хайцсан. Тэрийг зүудэг цамц нь өөр л дээ. Тэстал да. Тийм цамц тэр чинь шууд байдаг. Энд нөгөө ингийн тавчтай цамцнд бол зүүж болохгүй шүү дээ. Аа. Хоёр талтай нүст нүхтэй тийм тустай цамц үү. Аа. Тавчгүй нээсээ нүхтэй цамц ахна шүү. Хаяа нэг өмссөн байгаа харагддаг нэг юм нэг босоо судалтай улаан ярин цамц үү. Тэр чинь тийм байхгүй. Одоо тэр их байхгүй юм байхаа. Тэр чинь ингээд юм байгаа. Тэр чинь ингээд зүүчвэл тэгэл тэр лүг хараа санаа зовд алга болчихдог байхгүй. Яа. Анжигаа авчдээ юм уу? Бүжиглж байгаа нэг дээ авчдээ. Даймондтэй гаяа. Охти ачгүй байна. Хулгай зэрлэгээр хөөхдөө харин тийм чинь хөөмө нөгөөд юугаа зүгээр тийм чинь зас би яах гэж байна. Иртгэ зүгээр явсан дээр тэгэхгүй л хэцүү байдгаа гэж чинь шүү дээ. За, намаач юу хэдэ? Надад бол дөөфл байгаа. Тий. Дөөфлөө бол би одоо баг тэр дөөфлийг одоо баг 2 3 дахь жилд өмсөж гинөө та. Тий. Ямар өнгийн дөөфлээ? Цагаан хар. Аа, за за за. За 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 тэгвэл эмэгтэйчүүд бол гутлан дээр л анхаард юм даа. Тийм заампан зажим болон тэгээ энэ нөгөө нэг пичакны энтэлт хийдэг нэг алчуур байдаг шүү дээ. Энэ гурав чи ингээд гуруудаа хос байдаг байхгүй. Аа. Тий. За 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 за. Та нарт ингээд одоо яг сэтгэлд чинь үлдсэн улаан явсны ёслолч гэдэг юм уу те одоо ямар нэг юмний нээлтийн үйл ажиллагаан дээр очиж шүү дээ те. Эсвэл одоо ингээд хамгийн гоё баяр дээр нэх гоё болоод очисон юм чинь ямар баяр? Нэх гоё болоо. Аа, нэх гоё болоо. Гүр хари эсрэгэр нэх гоё болоод очлоо гэсэн чинь нэх гоё болоогүй байдж тэр хүмүүс. Хамаг хамаг. За, тэр нь ямар баяр эсэ? Юуны баяр? Гүр хари ер нь л өөрийн аймхандаа ингээл аймраг хамаг гоёроо зоё ингээл гоёд очихоор тэгээ яг очихоор нэх тийм гоё харагдаж чаддггүй байхгүй юу? Тэгсэн чинь эсрэгэрэ тэр нөгөө нэг би нэг шинэ жилээр од олоогүй юу? Нөө би гэд нэг од олоо. Аа яа. Одоо тий нөгөө нэг хин хамгийн манай байгуулгын хамгийн секси юм бэ гэж би гэдэг. Тэгэхэд чинь би зүгээр байга хувцаа эвлүүлээд өмссөн байхгүй юу? Тий, тэгсэн чинь тэр шинэ жилээр амар би айгүй гоё харагдаад ирсэн гэсэн. Аа. Тий. Хүмүүс хэлж инлээ. Би ч өөрийгөө багтаад байгаа биш үү? Тий, тэр чинь доор нь би битсэлтэй. Ширээнийхээ бүтээлгийг ингээл өвсөөл ийм гоё. Өгөө тэр үед чинь нэг ийм хар мак өмссөн үстэ мак. Тий. Тэр чинь одоо гэрлээх чинь найзаас 3-4 жилийн өмнө авсан зүгээр мак заяо. За тэгвэл юу бүгэн зүгээр би офс өдөр тутанд өмсдөг хар юу бүг байхгүй юу? Офс юу бүг. Тэгэл өмсөөл орчих чи би юу ч тэр шинэ жилээр. Гэхдээ тэрэ мөн химнэлттэй байж чадчих шиг. Аахалтай. Өөрөөр хэлбэл шинэ жилээр мөнгө гарахгүй.
Тэгэхэд тэгээ орж ирэхдээ тэр нөгөө зөөг чийжсэн охины цагаан палаа ийм пижакиг нь авч дээгүүр нөмрөөд ороод ирчихв. Тэгээд ихэд чинь нөгөө нэг ойтон байхад би нэг тийм яраг смартдггүй байхгүй юу? Манаа нэг багш тэгжсэн байхгүй юу? За ингээ нөөрэ бодаал үсээ янзлал тэгээл байнаар дөрөнгө 30 мянган төгрөг гээл уурсчих тэгээ тэр оройн уурсдаг гээл бид нэр тийм юм яриад тэгээл тэрээс хойш ерөөсөө нөөрэ юу муугаа болоо зүр өөрийн янзлал гэж боддог болсон би бол. Тийм байт. Тэгээл нөөрэ угаагаал 30 мянга уурсчих. Гэрлээ бэрлэг нүрээ угаах юм чи баг амиа орлох юм би тий. Минийх нүрээ угаах 150 мянга урсч. Гэрлээ усанд ороод баг сая төгрөг уусан. Амар байгаад тий. Би тэгтээ юу ч харамсдаггүй шүү дээ. Би тэгтээ байна шүү дээ ингэсэн. Би ч нэг юм уу ингэад нэг хөтлөх мөтлөлт хийгээ тий эн тэнд бас нэг юм нэг халтурны ганцны хандлага модлог шахаа явдаг. Яг одоо тэр одоо 2000 оны үед юм шиг байгаа яа. 2002 оны үед ч юм уу. Тэр үед өштэй охтууд нэг ингэдэг нэг усэндээ ингэ саамаа ингэж дүрхтэг нэг амар мод байлаа штэ. А тий тий. Бүр нэг бүр юм нэг хятадын ши янгууд орж байгаа юм шиг бодож бододдаг нэг тийм амар байсан. Би тэгээд нэг юм нэг хотлогийн хаалгаар очиж байгаа штэ. Ухаандаа ингэ за манай хамтлаг гарах болж гэнэ үгүй юу гэдэг асуух гээд очисон чинь тэнд нэг хитэ охт зогсож байсан. Би бүр жинхнээс зодсон төхөө. Яси. Яси. Ингээд нэг юм нэг тийм базаалттай гоо сайхантай биш нөхдүүд тэгээд ингээд тогс шиг олчлаар чи ингээд за юу болж юм бол ингээд харсан чи сонин нөхдүүд ээж жинхнээс зодсон байхгүй. Тогон зөгүүлсэн юм үстэй юу? Тэп гээд амар зочоо. Йоо ямар амар суудгийг ба танд жоо дээшээ гэн байшид. Ядчих намхаа тэгээд чи тэгээд үдний үзэр тарах амар зодсон. Хөрхийн үдээ айгуу гоё штэ саас цаалт. Тэр үнэхээр тогс шиг байна. Тийм, одоо бол тэгхэ болцсон. Нэг тэр нөгөө сааш өнгөнгийн сор татдаг гэсэн багхай юу? Тэгээ ингээд үсээний ингээ баахан ингээд амар юм началт ингээд яадна гэдэг үлээ. Тэгээ лавд ингээд ингээд хамгаалаад сарцаалгаж ирсэн. Ингээд сарцаалгаж ирсэн аа. Тэ нэг юм сонио өнгөнгийн лак цацдаг гэсэн багхай юу? Тийм юм гуй байсан. Тэр үедээ саа хүзүүнд орооддаг байсан юм. Тэр юм ерөөл амар л байсан. Ий гай. Одоо бол ингээ хүмүүс ч бас ингээд за за тэгэж солиорох бол дэмий юм байл гэдгийг ойлгочлоо шүү дээ. Тийм тийм. Одоо хүмүүс аягүйхоо ингээ ордог болсон. Ер нь бол. За Улаанбаатар хотод 17 цаг 40 минут болсон. Коко коко зүгэл. Нэвтрүүлгийн ордог болсон. Нэвтрүүлгийн амтраа ярьчихвэр. Номын зүгээр тармаг үгүй. Аригта хадгалаа 100 сая эзэн болоорой. Ариг банк хамтран ажиллаж байгаа. Зя. За аригта хадгалаа 100 сая эзэн болох боломжтой хадгаламжийн урамшуулт тайны одоо 100 сая азтан тодорхой мөч ойрцоор байна тийм ээ. 2024 оны 12 сарын 31-ний дуустал үргэлжилж байгаа учраас та амжиж хамгийн өндөр хүүгээр буюу жилийн 16.5% хүүтэй хадгаламжаа нээлгээд мөн хадгаламжиндаа орлого нэмж азтан болоорой. Дондож хүүс чинь 13.6 юм 13.8 гэж хэлсэн шүү дээ. Харин жилийн дондож хүү. Би бүр харин 14.1% хүүгээ би одоо голоод байгаа аахгүй юу. Тийм шүү дээ. Тэднийх 16.5% хүүтэй. Нийтдээ 300 гаруй харилцагчийг азтан болгож байгаа. Одоо хамгийн сүүлийн боломж үлдсэн 12 сарын 1-ний өдөр 20 цагаас Ариг банкны фэйсбүүкээр сүүлийн азтны тохирол явагдана. 3 сая төгрөгийн 1 харилцагч, сая төгрөгийн 3 харилцагч, 500 мянган төгрөгийн 7 харилцагч, урамшууллын дугаарын сүүлийн 4 орон таарсан харилцагчнад нь бүр 50 мянган төгрөг өгнө. За, тэгэд энэний дараагаар яг хөвгөлөр 1 сарын 2-нд жинкнээсээ 100 сая төгрөгийн 1 харилцагчийг тодруулна. Тий. А 1 сарын 2-нд юм байна, тий? 100 сая хайц. Сүүлийн болохоор 12 сарын 31-нд нь яг тодруулчихсан. Аа. За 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 за. За тэгээд та Ариг банкнд 13 төрлийн хадгаламжийн бүтээгдэхүүнээс өөр тохиргыг сонгож хадгаламжаас нийлгэрэй. Жишээлбэл хүүхдүүдтэй нөгөө хүүхдийн боловсрол хадгаламж гэж байгаа. За урьдчилсан сар бүр хүүгээ авах шаарлалтаа бол урьдчилсан хүү хадгаламж гэж бас байгаа. Гоёаа. Энэ хүүгээ урьдчилаад авчих юм уу? Тий, хүүгээ авч идэнг гэсэн. За сар бүр тогтмол дүнгээр тогтмол хуримтлал үүсгэх хүсвэлээс хуримтлалын үнс гэдэг хадгаламж байгаа. Өөрөөр хэлэх юм бол одоо нэг сар болгон би 100 хийе гэж татуулчихдаг шүү дээ. Тэрийг хэлж байгаа гэсэн үг шүү дээ. За ийм олон төрлийн хадгаламжууд байгаа. Тэгээ өөртөө сонгоод хийнэвч. Илүү дэлгэрэнгүй мэдээллийн 7711 гэдэг утснаас аваарай. 7711. За Facebook нь Ариг банк салахгүйгээр бичээд Facebook руу орох боломжтой. Ингээд нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Ариг гамтай хадгалаад 100 сая эзэн болоорой гэдэг Ариг банк маань хамтран ажиллаж байгаа шүү. Баярлалаа. За өнөөдөр бид бүхний хамтдаа ярилцаж байгаа сэдв улаан хивсний ёслолд оролцсон гэдэг сэдвээр ярилцаж байгаа. За сонсогчдоос хин нэгнийг ураад хамт очно гэвэл хэнийг авч очих вэ? Таньд мэдээ сонсогчдоос ааха. Арис мальчиг. Ягаад? Ягаад гэж юу?
чамд илүү гоё амттай мөс юм уу? Илүү шоколад яваас юм уу? Харснуу ари смайлыг ирсэн шүү дээ. Ир сон ирсэн шүү дээ. Айгуу гоё. Бид нар мэдгүй яагаад ч юм би жижигхан эмэгтэй гэж бодсон чи надаас өндөр байсан. Надаас өндөр би тэр бас хэлсэн. Би яагаад ч ари смайл ерэн зүгээр нэг юм жоохон жижиг хөвтөрдөө бийтэй гэсэн байх гэж бодсон чинь. Тий. Айгуу гоё эмэгтэй байсан. За намайг ари смайл заавал. Зүгээр. За. Би одоо тэгээд чи эрэгтэй хүн дагуулахгүй бол ийм ёслолт чинь шүү дээ. Тийм яагаад тийгээр чамаг одоо энэ одоо энэ нөө юу мөн өөр мөр чиглэл мэгл нь өөр болчих юм болоо юу чи одоо шүү дээ. Чи ядаж 5 сарын батаага аваад өгсөн дээ шүү дээ. 5 сарын батаа чи мегаг яах вэ шүү дээ. За. Гэхдээ чөлөө мега очихгүй юм чи. Оо Казуя юури. Чи наад хүнээ. Чи бид нар чинь яг чараагүй шүү дээ. Эрэгтэй ч юм уу эмэгтэй ч юм уу мэдхгүй бид нар. Эрэгтэй. Казуя юури чинь өөрт тест. Казуя юури чинь эмэгтэй. Хүн киноны баатар болохоос шүү. Ерөөсөө юу биш. Казуя юури яана тий. Харин өөртөө хүн биш. За яг бодит хүн. Одоо энэ заяа Казуя юури ногоон гацуур улаан лойл мойл чи айгүй эвгүй хүмүүс аахгүй ингээд. Яг хүн байд юм уу байдгүй юм уу мэдэгдэхгүй заяа. За яг хүн гээд бодчихлоо. Тэгээ нөгөө хин бай нөгөө хин хүн аалц маалц гэдэг юм эвгүй эвгүй юм чи тав ширээ батаг мегагаас гуугаал аваад явчих. Хүн аалц ч нь бол хүн байдгийн шүү би. Тийм үү тэгвэл хүн аалц. Хүн аалц хүн байд. За тэгвэл хүн аалц. Хүн аалц ч нь бол хүн байдгийн. За яг хүнээр нь хүн аалцыг сонгоё. Жинхэнэ нэр нь гэрэлт нар шүү. Аа гэрэлт нар шүү. Хөө чи яагаад гэрэлт нар штэ. Ягаад энэ нэрээр явахгүй хүн аалц гэж яваад байх юм бэ? Тийм үү. Намаг та мэдгүй хөтлж байгаад нэг удаа азтан бодоод ирж авч ирсэн. Тэгээд тэгэхэд 12 дугаар ангийн сурагч байсан уу? Тийм сурагч л хүн. Яг хүн байсан уу те? За. Тэгээд хамар мамар яг хүн шиг. За би сонгоц. Одоо мөгий. Мөгий энийг дагуулчих. Би. За дукаанаас үрийг авч. А яагаад? Одоо санаанд орж байгаа тэр байл. Дукаанаас үрийг эсвэл хөвгчтэй. Ари смайл гэж тань. Үгүй ари смайл ирээд голцсон. Тийм өөрөөс нь намхан болохоор шууд голцсон. Оо тийм үү. Тэр зурган дээр би ари смайл. Яг голцсон чамд хэлсэн юм уу? Хэлсэн шууд офис дээр шууд ээ чи намхан байсан юм уу гэж шууд хэлсэн. Оо би байсан биз дээ нэрэд тгсэн шүү дээ. Чи хөө чамаг энэ бэлэд үүдэг сарна амар краш л чи тэрийг аваа явуулчих. Сарна сараа юу? Шүвэлийн сарна сараа юу? Свед биш. Бэлэгт үүдэг. Бэлэгт үүдэг. Гуйж ин. За тэгээд аваа явуулчих. За тэгээд. Гуйж ин. Энэ. Чи надад хийдэггүй. Шүвэлийн зэрэг зардал мардлын хэн ариус вэ? Шууд ийм жаргал тагаа гэж дагуулж ёо. За тэгээд тэгээд. Манай их жаргал тагаач шүү. Баян намаа караач тийм. Энэ гэрлээ юм Европынхаас юм хуссан юм шүү. Зүгээр айд язур цаагаар байдаг. Өгнө гэдэг бүгд авчураа. Гүтэрүү зарагдсан мөн авахгүй чи. Би өгнө Америк явуу гэжсэн те. Та эхлээд Европоор явбал гоё шүү дээ. Айд язур дэжсэн бүгд авчих. Йоо сарнаа сар. Ой чин гэж болоо те. За би одоо өөр хэний тавуулж авах вэ? Төгөөри батаа гэдэг нэг хац үнтэй. Та төгөлдрийг Солонгост байдаг бусааны төгөлдөр үү? Тий. Үгүй ээ, би тэр чинь бас хараагүй шүү дээ амдаар нь. Үгүй тийм. Тэгээд гэхдээ ямар ч юм. Чи хинэг анхааг авч явахгүй юу? Анхаа ярьж дээ. Оо анхаа яа. Оо бэ? Эй, голгүй юу? Яагаад байгаа? Анхаа наваа явуулчихсан чи. Анхаа хийсэн. Анхаа надаас анхаа. За, би гой хүнээ сонгоцгоо, хүнээ сонгоцгоо. Үгүй ээ, би хүнээ сонгочлоо. Гой чи дээ. Би яндаг дагуулж байгаа. Үгүй ээ. Тэр чинь бас бүр намхан. Бүр намхан. Харин миний энэ бүхөр татах байха. За одоо ингээд цэдэн дөрч хин анхаа хоёр манайхыг сонсгоо боллоо. Улаан цай ингээд голготлоо. Шш. Яндан чи их нэртэй штэ. Бүтна бусдын ч гэсэн бүгдээрээ их нэртэй. Хин? Бусдын. Цэдэн дөрч гэсэн их нэр хөөгддээ. Янхцын ерэнцэн дурч гэсэн найз бүгд чи зүгээр харин чи шүлэг там шиг болохоос биш ёо ямар сони юм бэ гуйжин би яндан дагуулж явна ямар ямар хагас сэтдөр авчих юм анзраа сэтэн дэш хагас мөн гашаас цаас хосоо анхаа намайг даана гэсэн юм Яндан чи айгуу гой өндөр цэвэрхэн ястой гой залуу. Яндан чамд юу шалалахгүй штэ. Хамаагүй ээ, яндан ба дагуулад явна. Мэ, яд чи самар авчирдгийг штэ цэдэнд ташчих. За, сан
нас дундаа хариулъя. Баяр ёслын өдөр заавал ганглах ёстой юу? Аад нь тэлгүй яадэ. Бэд нь аац таарч маадгүй заавал шин юм авч өмснө. Вэд нь байгаагаа өмснө. Гэд нь гайгаа очихчгүй гинэ. За, номер чи шууд байгаагаа өмснө. За, мөгий. Юу баяр ёслоо би ганглалдаг штэ. Ганглалаа. За. Гэтэ ганглаад байгаагаа өмсөн штэ, тий? Би нөгөө тийний үгцэн байлаа. Эхнийх нь үгцэн байлаа. Тэлгүй яадэ. Тэлгүй яадэ. Тэлгүй яадэ шүү. Би бас тэлгүй яадэ. Баяр ёслолд бол. За. Тэлгүй яадэ. Баяр ёслол болж байгаа юм чи. Үс мөсөө болгох юм. Юу маш их болгоод байна. Бүрхэх хариулт байгаа. Тэлгүй яадэ. Үсүүгийн ганглах ёстой юу гэхээр чи тэлгүй яадэ шүү дээ. Түл бийсэн тэлгүй яадэ шүү. Тийм үү. Чи тэгтээ байгаагаараа ганглах гэж байгаа. Тэгтээ байгаагаар өмсдөг үст. Тэгээ та нарыг бас задрагатай байна. Үгүй тэлгүй яадэ. За санта залгын дүүн гарсан. Баяр ёслын өдөр заавал ганглах ёстой юу? Аад нь тэлгүй яадын гэдэг дээр бид гурвыг нэмээд 273 хүн буюу 51%. Аад таарч маадгүй заавал шин юм авч өмснө гэдэг дээр 30 хүн буюу 9%. Байгаагаал өмснө гэдэг дээр номотой нийлээд 101 хүн буюу 30%. За гайгаа очихчгүй гэдэг дээр 32 хүн буюу 10%. Би бол нэнийг энэ дээр мөгийг орох болов уу гэж бодсон. Тэр 10% нь уу? 10% хаа арай арай та нар одоо ичч амдраар юу ч яах гэж жичих гээд байгаа бүү бид. За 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 за. За энэ хүрээд 2024 оны 11 сарын 22-ны Баасан гарагийн Яна нэвтрүүлэг радиогийн 3 дугаар студиэс хөгжилтөө хөнгөн байцгаагийн сураатаар шууд хүрээд өндөрлөж байна. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Арихта хадглаа 100 сая эзэн болоорой. Ариг банк за мөн ээж болох ихний алхмыг Innofolk Plus-аас за даавар тэнцвэртэй бол амьдрал тэнцвэртэй гэсэн үрэтгээр Innofolk HP хамтран ажиллаа баярлаа. Өдөртөө шинэ жилийн яриа арай их тэлчих чинь үгүй юу? Зүгээр шүү дээ.